орчны судалгаа мэдээллийн төвөөс ихэнх нутгаар дуу цахилгаантай бороотой гэж мэдээлсэн. Нийслэлийн хэмжээнд үерийн ус зайлуулах шугам хоолойг засварлаж, тодорхой хэмжээгээр ажил хийж байгаа ч зарим газартаа үерийн ус тогтсон хэвээр байна. Энэ нь автомашин зорчих хэсэгт цаад үүсгэж байгаа. Гэхдээ гол асуудал нь их хэмжээний үерийн ус тогтох нь замуудыг эвдэх эрсдлийг дагуулдаг байна. За тэгэхээр цагуур орчны судалгаа мэдээллийн төвөөс бол энэ зуны турш хур бороо ихтэй зун байна гэдгийг хэлж байгаа. Ялангуяа 7-8 дугаар сард бол нийт борооны 60 гаруй хувь нь одоо орно гэсэн мэдээлэл байгаа юм аа. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд үүсдэг нэг асуудал бол ус зайлуулах хоолойг одоо байгууллагаас олж одоо зам дээр бол их хэмжээний ус тогтдог байгаа. Тэгэхээр зарим газруудад хоолой суулгасан хэдий ч байгуулсан хэдий ч одоо бас хэтэрхий жижиг тухайн одоо хоолой руугаа ус нь урсдгүйгээс болоод иймэрхүү зөрчлөд үүсэж байгаа гэдгийг онцлоод байгаа юм аа. Сэнийг телевизийн сурвалжлах баг дөнгөж цай 28 дугаар сургуулийн арын зам дээрээс ус зайлуулах хоолой болон одоо үрийн ус хэр тогтсон талаарх мэдээлэл хүргэсэн. За тэгвэл яг одоо 4-р хороолын урд зам буюу дунд зам дээр бол энэ хэмжээний одоо ус тогтсон байгаа юм аа. Өөрөөр хэлбэл замын боржуур давсан байгаа юм. А энэ нь одоо ямар шалтгаантай гэвэл одоо тухайн газарт одоо ус зайлуулах хоолой байхгүй улмаас ийм нөхцөл байдал үүссэн байгаа юм аа. Нийслэлийн хэмжээнд хийгдсэн замуудаас үрийн ус зайлуулах шугам хоолойгүй байсан газар бол үндэсний соёл амралтын хүрээлэнгийн зүүн талын зам юм аа. Гэхдээ үүнийг засварх шинжилэлт хийснээр асуудлыг нь шийдсэн. Харин дээрх хоёр замууд ийхүү ус зайлуулах шугам хоолойн асуудал дутуу шийдэгдснээс болж ус тогтсон нөхцөл байдалтай хүндхэн хэвээр байгаа юм аа.